дүмгийн жил 8 дахь удаага төр барих эрхээ эдлэх гэж байна. Улсын хурлын сонгуульд Монгол Ардын намаас нэр дэвшигчд өнөөдөр нэр дэвшигчийн үнэмлэхээ авч сонгуулийн сурталчилгаагаа эхлүүллээ. Монгол Ардын намаас нэр дэвшигчдийн 60% нь залуучууд эзэлж байна. Нэр дэвшигчдийн ажил мэргэжлийн хувьд 30% нь эдийн засагч, 17% нь инженер, 38% нь эрхцөөч, 2% нь эмч, 6% нь багш мэргэжилтэй хүмүүс байна. Өнгөрсөн хугацаанд Чингис, Самура, Димсам зэрэг гадаа дотоодын үр зээл бондын 8.5 их найд төгрөгийн үр ширийг дарж барагдууллаа. Үүний зэрэгцээ Монгол улс анх удаа уул уурхайн орлогоосоо ирээдүйн үе үр хүүхэд хоож үйдээ өвлүүлэх 1.28 их найд төгрөгийн хуримтлалыг ирээдүйн үе санд бий болголоо. Бид үр хүүхдээ өөр биш өв үлдөөхийн төлөө ажиллаж байна. 2020 оны улсын хурлын сонгуульд Монгол Ардын намаас нэр дэвшигчдийн 78% нь эрэгтэй, 22% нь эмэгтэйчүүд байна. Хүчин нэгтгэн уриатайгаар энэ удаагийн сонгуульд оролцож байгаа Монгол Ардын нам нэр дэвшигчдээ тодруулахдаа залуу, дунд, ахмад насны төлөөллийг багтааллаа. Энэ удаа манай намын мөрийн хөтөлбөрт инновац, эрдэм шинжилгээ, шинжлэх ухааны асуудал дээр илүү их анхаарч байна. Экспортын төрөлжүүлэлт дээр илүү их анхаарч байна. Энэ юу харуулж байгаа гэхээр Монгол улс сая ерөнхий сайд өөрийнхөө өгүүлбэрээ хөгжлийнхээ гараан дээр ирсэн байна. Өөрийнхөө эдийн засагт итэг бүгдээрээ хамтраад хүчээ нэгтгээд явах юм бол Монгол улс бүс нутгтаа гайхагдсан орн болох боломжтой. Алагчилгүй нийгмийн бодлогыг бий болгох энэ тул энэ дэлгүүрийн шинжилгээний бодлогыг хэрэгжүүлж хүн болгон дэлгүүрийн шинжилгээсээ тодорхой хэмжээний нийгмийн үр ашигтай хөлбөрт хамрах бололцоог бид бий болгоно. Малчд руу чиглэсэн олон бодлого байгаа. Тэр дотор одоо ноос, махны сүүний гаралтай түүхий эдийн үйлдвэр барих, за малын гаралтай түүхий эдийг үнд оруулах, өнөөдөр жалгаар нэг хаягдж байгаа арьс ширийг үнтэй болгож зөвхөн ноос ноолорын үн мөнгө хүлээж суудаггүй жилийн дугуй орлоготой малчин иргэн болох талаар Монгол Ардын нам дорвитой мөрийн хөтөлбөр боловсруулсан. Хүүхдийн эрх хамгаалалтсаар хүний эрх хамгаал гэдгийг үзэж байгаа учраас мөрийн хөтөлбөрт орсон маш олон бодит ажлууд байгааг илэрхийлж байгаа өсөж байна. Бодит ажил гэдэг нь яагаад хэлж байна гэвэл эрх зүйн орчиндыг өөрчлөх бас нэг юм. За эргээд эргэндээ хүрсэн бодит ажлуудыг олны сонгогчд маань хүсэж байгаа. Сайн Нямбатар гэж ярьла тийм ээ. Дэд бүтцийн асуудлыг шийдвэрлэх ёстой. Мөн орлогод нийцсэн орон сууц хөтөлбөрийг бас хэрэгжүүлэх ийм одоо бодиттой ажлууд манай мөрийн хөтөлбөрт орсон байгаа гэх. Энэ Улаанбаатарынхаа утаг 50% бууруулах энэ ажлыг бид хамтдаа хийж чадлаа. Ирэх жил 80-90% бууруулах бололцоо байгаа. Мөн өнөөдөр Монгол Улсын Ерөнхий сайд Монгол Ардын намын дарга Ухнаагийн хөрөл сөх улсын хурлын 2020 оны сонгуулийн сурталчилгааг эхлүүлж, нийслэлийн Сүхбаатар дүүргийн 14-р хороонд иргэдтэй уулзаж, тэдний санаа бодлыг сонслоо. Баярлалаа. Тийм. Тэдээр. Аа, хөрөл сөх байна. Иргэдээ дандаа тусаа. Аа. Баярлалаа. Эцэг эх дүүгээ хамтдаа хамтдаа тэгнэ. Тэгэхгүй чадлаа явах. Хөрөсөхийн засгийн газар бол үнэхээр ажлыг л хийж байна. Ингэ зоригтой шийдэмгүй хийх тийм баг гарч ирээгүй хүнч гарч ирээгүй. Би багаар нь дэмжинэ л гэж бодож байна. Зөндөл олон ерөнхий сайд, зөндөл олон хүн яасан. Хэрэвсэ тэгж яаж чадаагүй шүү дээ. Хөрөсөхийн засгийн газар тэр утааны шийдлийг бол сайн шийдсэн. Өөр бусад юм бас зөндөл юм шийдсэн дээ. Улсын хурлын сонгуулийн 24-р тойргийн гэр хорооллын хэсэг байрладаг 7 бодлын ойр орчимд агаарын бохирдол өнгөрсөн жил огцсон буурсанд иргэд талархлаа. Мөн дэлхийн нийтийг хамарсан цар тахлын энэ хүндхэн цаг үед Монгол улсын засгийн газар дотооддоо халдвар тархахгүй шуурхай арга хэмжээг авч иргэдэд эдийн засгийн бодиттой дэмжлэгийг үзүүлж байгаа талархалтай хандаж байна. Иймээс цааш цаашдаа хөрөл сөхийн багийг дэмжиж, итгэл хүлээлэх нь гэдгээ иргэд олон нийт илэрхийлж байлаа. Ардчилсан намын төлөөлөл өнөөдөр сонгуулийн ерөнхий хорооноос